11-р хичээл. 여행 аялал. 여행 관련 어휘, аялалтай холбоотой үг хэллэг. 국내 여행, 국내 여행, дотоодын аялал. 신혼 여행, 신혼 여행, бал сарын аялал. 가족 여행, 가족 여행, гэр бүлийн аялал. 해외 여행, 해외 여행, гадаадын аялал. 배낭 여행, 배낭 여행, үүргэвчтэй аялал. 여행 상품, 여행 상품, аяллын хөтөлбөр. 호텔, 호텔, зочид буудал. 민박, 민박, гэр буудал. 콘도, 콘도, буудал. 1박 2일, 1박 2일, нэг хоног, хоёр өдөр. 관광지, 관광지, аяллын газар. 입장료, 입장료, орох тасалбарын үнэ. 여행사, 여행사, жуулчны компани. 예약, 예약, урьдчилсан захиалга. 예매, 예매, билет захиалах. 조식, 조식, өглөөний хоол. 보험, 보험, даатгал. 여행 준비, аяллын бэлтгэл. 비상약, 비상약, анхны тусламжийн эмийн сан. 신용카드, 신용카드, кредит карт. 슬리퍼, 슬리퍼, гэрийн шахай. 세면도구, 세면도구, ариун цэврийн хэрэгсэл. 선글라스, 선글라스, нарны шил. 카메라, 카메라, зургийн аппарат. 환전, 환전, мөнгө солих. 비행기 표, 비행기 표, онгоцны тийз. 가방을 싸다, 가방을 싸다, аяллын цүнхээ базаах. 여권을 만들다, 여권을 만들다, паспорт шинээр гаргуулах. 비자를 받다, 비자를 받다, виз авах. 관찰하다, 관찰하다, ажиглан харах. 군전, 군전, ордон. 낙타, 낙타, тэмээ. 독립광장, 독립광장, тусгаар тогтнолын талбай. 마차, 마차, морин тэрэг. 문화재, 문화재, соёлын өв. 방문, 방문, айлчлал. 쇼, 쇼, шоу, 야생동물, 야생동물, зэрлэг амьтан. 약수, 약수, аршаан. 유람선, 유람선, усан онгоц. 일정, 일정, хөтөлбөр. 일출, 일출, нар мандах. 전통놀이, 전통놀이, уламжлалт тоглоом. 한옥, 한옥, Солонгос үндэсний суз.